Кино эзэн сувагтаа тавтай морил өнөөдөр та бүхэндээ Риддикийн 3 дугаар ангийг ярьж өгнө. 2014 онд гарсан. За, тоглон сууж таалан болгоно уу. Кино эзэн сувагтаа тавтай морил. Үл мэдэгдэх нэгэн алс холын гарагт нэгэн хог идэгч зэрлэг амьтан үхсэн хүний гар руу дайрч туншиж байснаа гэнэт тэрхүү гарт хүчтэй атгуулж баригдана. Тэрхүү хүн бол зартаа Ричард Риддик байсан бөгөөд тэрээр хүлгийн үлдэгдэл болон хог хаягдлын дундаас маш хүн дээр амиа тэмцэн гарч ирээд ус руу мөлхөн ойртлоо. Гэвч тэрхүү ус нь уухад огт тохиромжгүй болохыг тэр дорой шуурхай ойлгов. Хэсэг зуур амарч байтал чон мэдүүлэх аимшигтай дуу чимээ түүнийг сэрээв. Риддик хугарсан хөлөө залруулахын тулд хоёр хатуу чулууны завсар хөлөө зөрүүлж байгаад маш хүчтэй татан заслаа. Энэ нь түүнд тэсхийн аргагүй их өвдөлтийг өгч байлаа. Түүний өвдөлтөөс болон хашгирах чанга дуу нь хялгасан эрлийзүүд мэд харагдах аймаар зэрлэг амьтдыг өөрийнхөө байгаа газарт татаж ирнэ. Риддик хамгаалалтын нүдний шилээ зүгээд тэднийг холоос анхааралтай ажиглаж байв. Тэрээр усан цооног руу гаажмаар ухарч нуугдлаа. Амьтад зэрлэгээр дайрч ирэхэд Риддик усан дотор бүрэн живж аюул холдох хүртэл байв. Уснаас гарч хэсэг амарч хөлөө дахин залруулж байтал ардаас нь нөгөө хялгасан эрлийзүүдийн нэг нь гэнэт дайрч ирнэ. Ширүүн цохилт солилцсны эцэст Риддик хуягныхаа нэг хэсгийг тастаж хаяхад нөгөө амьтан нь нохой шиг тэрхүү хуйг руу гүйж хөөдөг. Үүний дараа тэрээр хөлөө улам сайн залруулад халуун цөлийг гатлан цааш аяллаа үргэлжлүүллээ. Хэсэг хугацааны дараа тэрээр нэгэн агуй олж тэндээс эцэст нь ундаалах ус олж уув. Эргэн тойрноо харахад нэгэн шат харагдана. Гэтэл хялгасан эрлийзүүд агуйн ам руу түүнийг хайж ирсэн дуу чимээ сонсдож эхлэв. Тэднийг агуйн амны ойролцоо ирэх мөчид усан дотроос нэгэн сонин нууцлаг амьтан гарч ирж хамгийн зоригтой хялгасан эрлийзийг нь довтолж алснаар бусдыг нь айлгаж цухтаалгав. Риддик эргэж харахад тухайн амьтантай нүүр тулна. Газар хүнд шархацсан байсан Риддик амьтны довтолгооноос чадварлаг зайлж агуугаас амьд цухтаж гарч чадлаа. Тэрээр үл мэдэгдэх газар нутгаар аяллаа үргэлжлүүлж эцэстээ нэгэн шулуун хөшөө олж түүний хугарсан хэсгүүдийн дунд амарч хэвтэв. Хөшөөний өөр нэг хэсгийг дээрээсээ татан дарж аваад гүн нойронд автлаа. Унтаж байхдаа тэрээр энэ гараг дээр хаягдахаас өмнөх өнгөрсөн үеийг санан эргэцүүлж эхэлнэ. Некромонгерийн цэргийн лорд маршалын үүргийг гүйцэтгэж байсан нь түүнийг юр тайван байлгадаггүй байлаа. Энэ үед Сибирус Риддикийг өөрийн төрөлх Пүрэ гарагийг хайж байхыг нь нууцаар ажиглаж сууна. Нэгэн өрөөнд нэгэн охин Риддиктэй ярилцах бөгөөд тэр охин гадаа дуу чимээ сонсоод харуулууд ойр орчимд хамгаалалт хийж байгаа эсхийг асуудаг. Риддикийг харж байх зуур тэр охин түүний нуруу руу хутгалан алахыг оролдов. Гэвч Пүрэ хүнийг ийм зүйлээр алж чадахгүй тул Риддик тэр дорой охиныг барьж аваад амийг нь хороож биеийг нь шалан дээр унаглаа. Сибирус орж ирээд юу болсон бэ? Хэн алуурчин хөлсөлж ирүүлсэн бэ гэж асуухад Риддик хэн ч байж болно гэж хариулна. Риддикийг босох үед түүний нуруунд дах сандал дээр цус харагдана. Тэрээр Сибирусыг өөр рүү налуурчин явуулахыг оролдуулахаар өдөөн хатгасан боловч тэр нь бүтсэнгүй. Харин Сибирус Риддикийн шиг нүдтэй нэгэн өвөрмөц дайчны тухай хуучин дурсамжийг ярьж эхлэв. Тэр дайчин Фүрэ гэдэг газрыг дурдах бөгөөд Риддик тэр гараг хаана байдгийг асуухад Сибирус мэдэгдэхгүй гэнэ. Сибирусын хоолойнд иргэд хутга барьсан тэрхүү хурдан мөчид Сибирус Пүрэ гарагийн цорын ганц байгаа газрын зураг нь зөвхөн өөрийнх нь санах ойд байгааг илчлэнэ. Ингээд тэд хилцэл хийхээр болов. Сибирус дээд шатлалт байдалд хүрэхийг хүсдэг тул Риддикт хөлөг онгоц болон түүний эрэлхийлж яваа гараг руу хүргэх зөвшөөрлийг санал болгоно. Гэвч ямар ч хилцэлгүйгээр тэд Риддикийг Пүрэ руу биш харин ямар нэгэн санамсаргүй зэрлэг гараг руу хүргэсэн нь тодорхой болно. Мэхлэгдсэнийг ойлгосон Риддик цэргүүдийг маш хурдан алав. Гэвч гэмтсэн түлэгдсэн нүүртэй нэгэн цэрэг нас барсан цэргүүдийн зэвсгийг авч Риддикийн зогсож байсан газрыг нисэхгүйгээр будаж нураалаа. Чулуу нурснаар лорд Риддик газарт унаж хад чулуунд булагдав. Ингэж тэрхүү цэрэг Риддикийг үхсэн гэж бодоод яваад өгчээ. Одоогийн өдрүүд рүү буцахад Риддик бие бүрэн эдгээснийхээ дараа тэрхүү дайсагнасан гараг нутгаар тэнүүжилж явахдаа хялгасан эрлийзүүдийн зулцагнууд үхсэн байхыг олж харна. Гэвч тэдэн дундаас нэг амьд үлдсэн зулцгийг анзааран өөр дээрээ авч дагуулж явахаар шийдлээ. Хожим нь тэрээр нөгөө зулцгийг тижээж өсгөдөг. Хоногуд өнгөрч өндөр уул авирах явцдаа тэрээр урдаа соёл иргэншлийн уул мөрийг олж харна. Нэгэн өдөр харин хялгасан эрлийзийн зулцга нь өвчтэй болж үхэх төхөж байхыг хараад Риддик нэгэн санаа оллоо. Тэрээр хилэнцэд хачир шиг нэгэн амьтныг барьж түүнээс хорыг нь гарган аваад хялгасан эрлийзийн зулцганд тарив. Энэ нь амьтныг үхүүлэх үү эсвэл эдгэрүүлэх үү гэдгийг тэрээр ажиглаж сууна. Гайхалтай нь нөгөө амьтан эдгэрэн сайжрлаа. Үүний дараа Риддик мөн адил өөртөө тэрхүү хорыг тарьж бие махбоддоо дархлаа тогтоож эхлэв. Өөртөө олон удаа тариад хорт бүрэн дасан цогцсны эцэст болсон тэрбээр усанд байдаг аюултай амьтны байрших газрыг зорив. Тэрээр хортой амьтантай нүүр тулж хэд хэдэн цохилт солилцсны дараа нөгөө амьтан түүний хөлийг хазаж хамгаална. Гэтэл Риддик тэрхүү амьтны толгойг тастан авдаг. Түүний тэжээвэр зулцах хялгасан эрлизийнхээ дуу авиаг сонсон эргэж харна. Жижиг амьтан руу харж байтал уснаас аврах том амьтан гинэт гарч ирэн тэднийг даруй дайрлаа. Газар Риддик хурдлан гүйж тэжээмэл амьтнаа авраад усан дотор байгаа тэрхүү авраг амьтныг дуусгавар болгохоор эргэж ирнэ. Тэрээр авраг амьтны доогуур чадварлаг гулгаж ороод хөвлийг нь зүсэв. Дотор эрхтнүүд нь цууж унах үед амьтан тэдгээрийг залгиж аваад ухдаг. Ингээд тэрээр тэжээмэл амьтнаа гартаа авч тэндээс цухтана. Хэдэн сарын дараа Риддик хэдийн насанд хүрсэн хялгасан эрлизтэйгээ хамт асар том элсэн хоолой нэгийг гатлан явна. Түүний тэжээмэл амьтан бөмбөг авчирч өгч тоглодог болжээ. Тэрээр бусад амьдралын үлдэгдлийн овоолгыг олж эцэст нь нэгэн толгод дээр авирч гараад урдаа нэгэн барилга байгууламж оллоо. Дотогш орж хоол хүнс болон бусад хангамжийг авч тэжээмэл амьтныхаа хамт идэнэ. Эцэст нь аимшигт шуурга ойртон ирэхэд Риддик энэ гараг дээрх түүний цаг дуусаж байж болох юм гэдгийг зарлав. Тэрээр байгууламж руу буцаж ороход сканер танигддаг. Түүний хэдийн эрен сурвалжилж дуудсан байсан бөгөөд тус скан хайлтын дохиог сансар руу илгээв. Тэр даруй хөлөг онгоцнууд тэрхүү гараг руу бууж Риддикийг амьд эсвэл үхсэн байхыг нь үл хамааран авчрахаар яаравчлана. Хөлөг онгоц газардсны дараа тэд Риддикийг хайхаар гарна. Ангуучдын удирдагч Сантан байгууламжид түрүүлж орж түүнийг Диаз дагаж яв. Тэд ханан дээрх нэгэн мессежийг анзаарах бөгөөд тэнд хөлгийг тэдний ард орох гэсэн бичиг байлаа. Тэд машин хэрэглэж Риддикийг хайхад бэлтгэнэ. Сантан тэр үеийн залуу нэгэн лунд баригдсан хоригдлыг сэрээж орноос нь хөөхийг тушаадаг. Тэрбээр хоригдлын жин хит их байгаа учраас гав гинжийг нь тайлж өөрийн бодлыг өөрчлөхийн өмнө хурдан яв гэж хэлнэ. Хоригдол гүйж яваа зуур Сантан түүнийг буудахад тэрхүү азгүй Риддикийн нүдний өмнө үхэн унана. Сантан Риддикт өөрийгөө танилцуулж түүнийг алах гэж ирсэн гэдгийг мэдэгдэв. Энэ ярианы дараа Риддикийн толгой мөнгөн шагналыг авахар маш олон хүн ирнэ. Сантан тэднийг газардуулахаас сэргийлэхийг хичээсэн ч тэд түүнийг огт тоосонгүй. Полковник Босс Джон болон түүний баг газарт бууна. Тэдний ирэлтийг Сантангийнхан халуун дулаанаар угтсангүй. Сантан Риддик бол өөрийнх нь олз гэдгийг тодруулна. Харин Джон тэгвэл сайн бид зөвхөн ажиглах болно гэж хэлв. Шүн болж Риддик холоос тэднийг анхааралтай ажиглана. Сантангийн багийн хоёр гишүүн хэсэг газрыг эргүүлэхээр гарлаа. Тэдний машин ямар нэгэн зүйлийг илрүүлж бүгд тийш харна. Сантан үүнийг зүгээр л нэг хялгасан эрлиз байна гэж хэлж ухааруулна. Гэтэл Диаз тэр амьтан руу буудсан ч азаар онсонгүй. Хялгасан эрлиз ямар нэгэн зүйлийг хулгайлж цухтдаг. Дараа нь тэдний машин ажиллахгүй болж эхэлнэ. Учир нь Риддик холоос давтамжид нь саад болох зүйл хийж байлаа. Доол ямар нэгэн зүйл дутагдаж байгааг анзаараад Джон ирэхийн өмнө хэсэг газрыг шалгасан эсхийг асууна. Тэд Риддикийн тавьсан урхийг мэдэх гэж хичээж байв. Сантан газарт хэвтэх нэгэн зүйлийг хэн ч авч болохгүй гэж тушаав. Гэтэл нэг хүн түүнийг нь авчихна. Тэр нь ердөө л металл хавтан байлаа. Тэр хүн өөрийгөө хит их уруулж байсан гэж бодон тайвширч эхлэхэд түүний багийн гишүүн урагш шахиж яваад Риддикийн урхинд баригдав. Сантан урагш явахгүй байхыг тушаасан ч дуулуургүй тэр ир өөр нэг урхийг идэвхжүүлж энэ удаад үхлийн аюулд орон таслагдаж үхнэ. Энэ нөхцөл байдал бүгдийг өндөр бэлэн байдалд орууллаа. Тэд Риддикийг хайхаар гарна. Олохыг оролдох зуур Сантанагийн багийн хоёр гишүүн хамт явна. Нэгийг нь ямар нэгэн зүйл аваачаад дагуулад явчихна. Нөгөө нь нөхрөө харанхуйд чирэгдэж байхыг хараад лунтай хамт буудаж эхлэв. Джон багийнхандаа хөлөг дотор байхыг тушаалаа. Өглөө болоход хоёр хүн амиа алдаж нэг нь алга болсон байв. Сантан нөгөө багт хүрч очиод хамтран ажиллахыг эрэлхийлсэн боловч тэд түүнийг доромжилсан учраас хүлээж авсангүй. Доол түүнийг хэд хэдэн удаа цохиж авна. Эцэст нь тэд зөвшөөрөх боловч гэрээний нөхцөл нь Джон багийг удирдах Доол хоёрдугаар командлагч болно гэж тогтов. Доол том амтай учраас Сантанаг дахин цохино. Джон Сантанд хандан Риддикийг амьдаар нь барихыг хүсэж байгаагаа хэлээд эхний өдрийн дараа Риддикийг алж хүссэнээ хийж болно гэв. Тэрбээр газрыг битүүмжилж өдрийн цагаар Риддикийг агна гэж хэлнэ. Джон гадаа харж байгаад хялгасан эрлизийг олж харан Доолтод барь агуулсан сум хатгаж хялгасан эрлизийг олоход хялбар болохыг тушаав. Тэрбээр эхний удаад онсонгүй харин хоёр дахь удаага онов. Джон болон түүний баг хялгасан эрлизийн араас хөвгүүрт ундаг хэрэгслээр явсаар Риддикийн байгаа агуй дотор хүрч ирнэ. Тэд зорилтоо хайж тэнэх бөгөөд агуйн төгсгөлд нэгэн буудлахын цэг олдог. Шалгаж байгаад эргэж харахад тэдний өмнө нэгэн хүн зогсож байхыг харж буудаж эхлэв. Джон түүнийг Сантанагийн алга болсон багийн гишүүн гэдгийг ойлгоно. Хэрв амьд байсан бол одоо тэр тодорхой өгсөн байлаа. Хялгасан эрлиз тэдэн рүү дайрч зугтана. Багийн нэгэн гишүүн Риддик яг хаана байгааг гайхан хоцорно. Хөлөг онгоц дотор доол бие цэвэрлээд сууж байтал гинэт үл мэдэгдэх дуу чимээ сонстно. Джон түгшүүр авч түүнтэй яаравчлан холбогдохыг оролдох боловч холбоо тогтооход маш хэцүү байлаа. Хэсэг хайсны эцэст доол юу ч олсонгүй тул өөрийгөө цэвэрлэх ажлаа үргэлжлүүлнэ. Гэтэл энэ үед Риддикийн гар сүүдэр мэт урагш сунаж түүний цэвэрлэгээний бүрдлээс хэрэгцээ зүйлсийг нь хулгайлан авна. Лун багийн нэгэн гишүүн тусалж эвдэрсэн төхөөрөмжийг засаж байх зур Риддик хөлгийн орой дээр маш тайван сууж амарч байлаа. Тэрээр жижиг толин тусгал ашиглан хөлгийн тагийг онгойлгож доторхыг нь шалгана. Радиогоор Джон тэднийг аюулт байгааг анхааруулж тодруулах боловч Сантан энэ бүхнийг огт тоосонгүй. Нөгөө талд Риддик хөлгийн ар хэсгээс нэвтрэн орох гэж байтал доол гинэт орж ирснээр тэрээр ухарч нуугдав. Энэ үеэр Сантан доол хоёр хоорондоо маргалдаж Сантан тэр рүү дайрч эхэлнэ. Сантан түүнийг шахаж доромжилж байх зур Риддик агаржуулалтын суваг дотроос Сантанаг яг доор нь ирэх үед унгаахад бэлэн отож байлаа. Джон хурч ирээд шкафын дотор цус болон бичиг байгааг олж харна. Доол тэрхүү цусыг өөрийг нь цохих үед гарсан Сантанагийн цус гэж тайлбарлав. Сантан шкафыг нээх гэж дайрахад Джон түүнийг нээхгүй байх нь зүйтэй гэж анхааруулдаг. Гэвч тэрээр ухарсангүй хөлгийн ажиллагааны хамгийн чухал хэсгүүдийг хадгалсан шкафыг хүчээр нээлээ. Энэ мөчид доол болон бусад нь бүгд бууга гаргаж бие бие рүүгээ чиглүүлнэ. Джон Риддикийн хийх ёстой ажлыг тэдний өмнөөс хийж өгөх гээд байгааг сануулад бүгдэд тайвшрахыг тушаав. Тэднийг ухрах үед Сантан шкафыг нээсэн ч азар ямар нэгэн тесрэх бөмбөг байсангүй. Дотор нь ердөө цөөхөн хангамжийн зүйлс л байлаа. Үүний дараа Джон нөхцөл байдалд тохирсон арга хэмжээ авч агуйг хаах шийдвэр гаргана. Тэднийг ярилцаж байх зур Мос нэртэй багийн гишүүн сэжигтэй зүйл харж шалгахаар яваад хөлгийн цонх нээлттэй байгааг анзаарна. Түүнийг шалгах зур Риддик маш хурдан барьж авав. Риддик Мосоос чи яаж байна уу гэж асуухад тэрээр тийм гэж хариулна. Дараагийн мөчид Мосыг олсон боловч хэдийн оройтсон байлаа. Риддик тэдний гараг дээрээс гарах хэрэгсэл болох бүх эрчим хүчний блокуудыг нь хулгайлсан байв. Джон гарч газрыг битүүмжлэхийг тушааж периметр дагуу хамгаалалтад гарахыг хүснэ. Тэд одоо юу хийх тухайгаа маргалдаж эхлэв. Хоёр өөр багийн хүлгүүд нийцэхгүй тул эрчим хүчний их үүсвэрүүдийг нь хослуулах боломжгүй байлаа. Гаднаас тусламж хүсэх нь сайн сонголт биш байсан тул тэд татгалзав. Тэдний маргааныг Риддик өөрөө таслан зогсоож дуу хоолойгоо гаргана. Гэвч тэд хаашаа ч харсан Риддик үзэгдэхгүй байв. Түүний дуунаас барсан агнуурчдын нэгнийх нь холбооны төхөөрөмжөөс гарч байгааг тэд ойлголоо. Джон Риддикийг заавал олно гэж амласан ч Риддик өөрөө тэдний өмнө ил гарч ирэв. Түүнийг ойртох зур бүгд зэвсгээ буулгалаа. Джон өөрийн жинхэнэ зорилгоо илчилж 10 жилийн өмнө тэр гараг дээр Джонны хүүд яг юу болсон тухай мэдхийг хүсдэг. Доол Риддикийг морины тайвшруулах эмийн тарилгаар буудахаар отож байх зур тэд ярилцсаар байв. Сантан Риддикт илүү ойртож түнд хэр их өвдөлт мэдрүүлэхээ илэрхийлнэ. Риддик бүгдэд анхааруулж 24 цагийн дараа хэн ч энэ гараг дээр үлдэхийг хүсэхгүй болно гэж хэлв. Учир нь борооны улирал ирж байгаа бөгөөд тэр үед аймшигт амьтад сэрэх болно. Риддик тэднийг алж болох байсан ч нэг хөлгийг нь аваад явах хэлцэл хийхийг илүүд үзэв. Хэрв борооны улирал эхлэхээс өмнө хөлгөө өгөхгүй бол дахин алж эхэлнэ гэдгээ зарлалаа. Түүнийг явах гэхэд Сантан буудахаар завдаж энэ үед хялгасан эрлиз дайрна. Доол Риддикт тайвшруулах тарилга хийсэн бөгөөд нийт 4 удаа тариулсны эцэст Риддик ухаан алдаж унана. Сантан Риддикийн тэжээвэр амьтныг буудаж алав. Джон уурандаа Сантаныг зодож Риддикийг гимжлэн баривчлалаа. Хэсэг хугацааны дараа Риддик хэдийн гав гимжлэгдсэн байх бөгөөд Джон түүнийг байцааж эхэлнэ. Тэрээр хүүгийнхээ тухай болон 10 жилийн өмнөх осолд хүүн амьд үлдсэн эсхийг асуусан ч Риддик хүссэн хариултыг нь өгсөнгүй. Харин Риддик Сантанд хандан хэрв чи миний гав гинжийг тайлбал 5 секундын дотор би чиний тэр матчидыг гэдсэнд чинь зоох болно гэж хэлнэ. Тэдний маргаан үргэлжилж байхад гинэт борооны улирал эхэлж Риддик Джон чиний цаг дууслаа гэж зарлав. Энэ үед хамгаалалтын систем хөдөлгөөн илрүүлж бүгд гадагш гарахад газраас асар олон хорт амьтад гарч ирж байгааг харлаа. Багийн нэг гишүүн байгууламжийн ханаар дамжин авраг амьтанд бариулж мост дээрээс нь баригдан авч явагдана. Риддик тэдэн рүү харж инээгээд 60 секундын дотор гав гинжийг минь тайлбал бид энэ гарагаас гарч чадна гэж хэлв. Джон өөр аргагүй болсон тул Риддикийг сулхаар шийдсэн ч Сантана ирж хоолойд нь хутга тулган саад болов. Доол түүнд туслахыг оролдсон ч Диаз түүнийг цохиж унгана. Риддик энэ үед хөлийнхөө эртээ зэвсгийг тааз руу өшиглөн шидэж Сантанаг шкаф руу унгаав. Улмаар Риддик өөрийнхөө амласан ёсоор Сантанагийн толгойг өөрийнх нь матчитаар тастан алж хайрцаг руу өшиглөн оруулна. Бүгд шоконд орж Риддикийг суллаад хөлөг рүүгээ явхаар гарлаа. Замдаа Варгасыг хорт амьтны зулцах хазаж тэрээр хорноос болж нас барна. Тэд хөвгүүрт ундаг хэрэгсэлд цөөн Риддикийн нуусан эрчим хүчний блокууд руу явцгаав. Диаз Джоныг уулнаас түлхэж алахыг оролдсон ч Риддик түүнийг аварчээ. Риддик эд ангиудыг ухаж гаргахдаа Джонны хүү морфины хамааралтай байсан гэх үнэнийг хэлнэ. Диаз тэднийг алахыг оролдсон ч Риддик түүнийг эртээ зэвсгээрээ үхлийн шорхтуулж устгав. Гэвч Диаз үхэхээсээ өмнө сүүлчийн ундаг хэрэгслийг буудаж устгасан тул тэд явган алхаж замдаа асар олон хорт амьтадтай тулалдана. Эцэст нь Риддик хүнд шархтаж Джон түүнийг авч явж чадахгүйгээ мэдээд орхиж явахаар шийднэ. Риддик шархаа өөрөө хааж үлдсэн хүчээрээ амьтдын дайралтаас зайлсхийхийг хичээнэ. Тэрээр ганцаараа дийлэхгүй болж бүх зүйл дууссан мэт санагдах үед тэнгэрээс сум орж ирж амьтдыг устгав. Джон буцаж ирсэн байлаа. Тэд Риддикийг авч үхлийн шуурганаас зүхтан гарагаас гарч чадна. Сансарт гарсны дараа тэд тус тусын замаар явж Риддик өөрийг нь урвсан хүмүүсээс өшөө авахар Фурэ гараг руугаа чиглэнэ. Эцэст нь Риддик өөрийг нь мэхэлсэн гэмтсэн нүүртэй хүнийг алж Сибирус дээд шатлалт байдалд хүрсэн тул үхсэн болон амьд хоёрын дунд байгааг мэднэ. За энэ хүү кино таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Бүгд сайхан амарцгаарай.